анхаарал тавьсанд баярлалаа. Золоо шоуийг subscribe-аар дэмжээрэй. За би нэг quote-оор эхлэе. Мундаг ирчүүд мундаг болж төрдгөө. А харин хичээгээд мундаг болдог. Яа, Мари Пузе гэж тийм ээ. За энэ талаар юу гэж бодож байна? Nice. Яг ер нь бол би өөрөө нэг Godfather-ийн дөрөвдөг нэг улаан фэн л да. Багаас яг ингээл манай аав яг хамт суугаал нөгөө Godfather хамт үзээд ингээд суудаг байсан. Тэгэл надад ингээд яг тэр гурван хүүгийнхэн талаар ингээд ярьж өгдөг байсан байхгүй. Ерөнхийдөө тэ эхлээд Santino. Окей. Минийхөө одоо тэ энэ хүүхдөд одоо ингээд яг л одоо ингээд бүх одоо хариуцлага нуруунд дэр нэрх нь ойлгомжтой. Тэгээд тэр хүүхэд нь ямар байх нь юу н байх нь хамаагүй зүгээр л хариуцлага гэдэг бол яг нуруунд дэр нэрдэм аа. Гэхдээ хидий тохиромжгүй юм байгаа ч гэсэн темпер одоо бүх юмыг нь янзлах гэж үзсэн ч гэсэн жоохон боломжгүй. Гэхдээ бүр би энэ детайлуудыг нь бас жоохон нэмээд л ягаад энэ л та. Гэхдээ тухай бит яг над нэг иймэрхүү маягаар ойлгуулсан болов гэж боддог. Аа тэгээд хоёр дахь хүүхдгийг нь болохоор мэдээж Фредо. Фредо. Тэгээд Фредо болохоор ингээд харахаар угаасаа айл болгоно нэг Фредотой гэдэг. Тэ. Одоо ямар нэгэн байдлаар тийм бүтлгүү тэ. Одоо өөртөө байгаа зүйлийг одоо мэдхгүй. Тийм одоо өөрт нь байгаа тэр потенциалыг хөгжүүлж чадаагүй ч гэх юм уу. Тийм төрлийн нэг хүн бол байдаг. Одоо гурав дахь нь бол мэдээж Майкл байгаа тэ. Мегало Корлеоне гэжтэй энэ хүн. Энэ хүүхэд бол одоо ингээд хидий одоо зөрүүд хит одоо зөрүүд энэ төрөч гэсэн яг өөрийн гэсэн энэ principle гэж юм ямар хүчтэй байд юм бэ гэдгийг зарчимтай хүн гэж зарчимтай. Тэгээд одоо яг нэг өөрийн гэсэн гол одоо жанжин шугам гэсэн үг шүү дээ тийм ээ. Жанжин шугам аяг яс барьдаг. Яг тэрэн дээр ингээд тууштай зогсч чаддаг тийм залуу байд юм байна гэдэг. Яг энэ гурван хүүхдийн тал дээр ингээд аав надад үзүүлчихсэн аахгүй анх. Тэгэл тэр мөчөөс очиж дурлцсан. Тэгэл одоо юу гэх юм одоо Godfather-ийн төрлийн одоо бүх юмнуудыг ингээд үзэл, кинонуудын давтаж үзэл. Тэгээд хамгийн гол нь яг сүүлд нөгөө нэг ихэд аудио бүкүүдийн машин дотор байн сонсож байгаа л да. Тэгээд аудио бүк нь яг эхлэхэд яг над Мари Пузогийн одоо зохиогчийнх нь өөрийнх нь коутер эхэлдэг байхгүй тий. Тэгээд яг тэгэл ерөөсөө яг ингээл дурлцж байгаа байхгүй ерөөсөө. Уран ингээд яг нэг уран сайхны гэдэг үг чинь одоо маань ч нэг уран сайхны кино гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Одоо гадаад бол зөвхөн муви шүү дээ. Тэгэхэд одоо манайх ингээд нэг уран сайхан гэдгийг яг юу байд юм бэ гэдгийг л одоо яг одоо тэр киноноос тэр зохиолоос ч юм уу те. Аа. Харсан болохоор ерөнхийдөө энэ коутыг айгүй барьж явд. Хүн бол эзэч born great байхгүй. Аа. Төгс төрөхгүй. Хүн өөрийгөө төгс болгож build up буюу одоо хөгждөг гэсэн үгнээс. Тэгээ сайхан сайхан тайлбарчлаа. Баярлалаа. Үлэх гэж шээ. Яа. За өөрөө бол юу Мойсиг сэтгүүлч мэрэгчлэр төгссөн. Яа. Энэ сэтгүүлч бас боловсрол телевизээс өмнө өөрөөр нэг хоёр нэг хоёр телевизээр ажилласан гэж ярьж байсан. Тэгээ дараа нь телевизэд юу найруулагчаар сүүлд нь компьютер графикт дурлаад эмнэлэгчээр ажиллаад өөрийнхөө ер нь яг энэ Марио Пузогийн ишлэлийг аваад ер нь өөрийнхөө жоохон яаж за хаанаас эхлээд тэгэл яаж одоо байгаа байрандаа хүрсэн бэ гэдгийг сонсон мэдмээр л байна л да. Яг нь миний хувьд бол яг ишлэл дээр яг ингээд тулгуурлаад амьдэрсэн юм бол байхгүй л да. Яг тэгэхээр би угаасаа грейт байсан. Яг би. Яг зөв одоо юу гэх юм над бол мэдээж одоо яг нэг одоо гейн гэж байдаг шнэ тий. Одоо яг ингээд нэг аав ээж хоёроос ингээд нэг авсан нэг гейн. Өөрт ингээд нэг жоохон материал байдаг дотор нь. Тэгээ тэрнийг ингээд нэг хөгжүүлэх боломж олддож байгаа энэ юмнууд нь болохоор одоо жишээ нь би яг тийм яг үнийг хэлэхэд жоохон муухайгаар хэлэхэд тийм амар тийм сүртэй хөдөлмөрлөөгүй байхгүй зүгээр. Яг ингээд яг момент моментэнд бол явцсан. Тэгээ би тэрэнд амар ингээд гимшдэг байхгүй одоо болтол. Одоо жишээ нь зүгээр ингээд өшөө пүшэлсэн бол ямар төвшинлөө явж болох байсан бол тий. Одоо ингэж зүгээр би тэгээд тэнд чинь ингээ уцаа оролдоод хөвчих хооронд ямар нэг юм унших мш. Гэтэ над энэ яг нэг клише сонсогч аж магадгүй ч гэсэн нэг зөхөн аа гэдэг юмыг яг хүн яг хамгийн дуртай юмаа хийх. Яг манай аав яг бас нэг яасан юм болохоор энэ ахгүй. Хүн өөрийн дуртай юмаа хийх хэвээр. Одоо хичнээн хэцүү байсан ч гэсэн хичнээн орлохгүй байсан ч гэсэн те. Ингээж явах хэвээр байна. Тийм болохоор гээд намайг багаас нь яг одоо юу гэх юм заавал эдийн засаг тал руу ч юм уу юу тал руу ингээд бүхшлэг байхгүй. Тэгэл яг ерөнхийдөө өмнөхөө яамаар байна? Юу харж байна? Одоо ирээдүйд яаж байна? Би тэгэл яг хөтө тухайн үедээ жоох хөч гисэн одоо нэг
шийдвэр гарах насан дээр одоо очиж байгаа шүү дээ. Тэр чинь одоо 90 цент төрч байгаа. Тэгээд яг их сургуулаа сонголт хийгээд ингээд яаж явахдаа за сэтгүүлч болмоор юм байна. Яагаад чи нэг телевиз рүү орох юм бэ? Окей. За сэтгүүлчээрээ сурлаа, төгслөө. Ажил дээр гараад ирлээ. Тэгсэн чинь нөгөө сэтгүүлчээрээ ажиллажсэн хажуугаар нь бас нөгөө хүмүүс ингээд нөлөө орж ирж шүү дээ. Жохон нэвтрүүлгийн найруулганд оролцох, хүнд туслах, тэгээ бас нэг жоохон эдитийн програмууд сурч эхлэв. Тэгээл анхнаас нь жоохон эдиус нухаж эхлэв. Тэгээл нөө эдиус дээр нухдаг байж байгаа л жоохон ингээл фотошоп нухдаг болоод тэгэл нэг нэвтрүүлэг ерэн заа окей сэтгүүлчээр өөрөө яваад дээрээс нь жоохон найруулад эвлүүлгийн найруулга хийгээ бас ингээд бүшлж болох юм байна. Бас энэ дээрээс нь нөгөө нэг яг ингээд тэр голд нь ингээд хүмүүс амар нөлөөлж байгаа юм л та тийм ч. Тэгээд яг нэг телевиз одоо би бас нэг хувийн телевиз дээрсэн юм аа. Тэгээ одоо болохоор яг тэр телевиз нь байхгүй л дээ. Зүгээр тэр телевиз дээрс ингээд ажилтдаг байхад яг наваа ингээд ерөнхийдөө за чи найруулагч талтай юм байна. Аа. Тийм. Тэгээд яг тэрэн дээр чи нэг жоон бүчлээд үзээч. За окей. Тэрэн дээр ажиллаа. Тэнгүүд одоо эн чинь нөгөө нэг ингээд би нэг өөрөө яг ингээд нэг хүсээд зүгээр л ингээд нэг моментороо яваад байгаа юм зү тэг ингээд нэг цагийн дагуул тэрнээс биш би одоо яг энэ дээр сэтгүүлч гайхалтай сэтгүүлч болно. Яг мундаг хүмүүс тэгдэгэл те. Гэтэ миний хувьд бол би өөр нэг мундаг хүн биш аахгүй. Гэтэ зөв яг ингээд моментон дээр ингээд хүн ингээд голдн авьяастай юмнуудаа олоод ингээд хараад ажиглаад дуртай юмнасаа ингээд өөрөө таашаал аваад хийгээд ингээд эхлэх ангууд. Ерөөсөө энэ телевизийн одоо ялангуяа энэ салбар чи юм гэдэг нэг багц болгож болд юм те. Одоо харалтаа одоо нэг телевизд одоо шинэ үндэсний телевиз мэлсч одоо намайг оюутан байхад тийч очоод 700 28 ажилтан байдаг байсан гэл. Тэгэхэд одоо асар том телевизийг яг хэдэн хүний бүрэлдэхүүнтэй авч явж чадж дээ, тэ. Кабелийн сувгууч гэсэн баг телевизийн хэмжээний тэр бас контент өөр гаргаад явж дээ штэ. Тэгэхээр зүгээр ингээд ажиглаад хахад юм ингээд амар багшартсан одоо хүн болон гэж яг универсал болох хэрэгтэй юм байна. Тэр тал нь болохоор би тухайн үед өөрөө тэгж бодоагүй байсан ч гэсэн яг энэ салбарт ороод тэрийгээ сураа авчихсан. Тэнгүүд ерөөсөө л найруулга хийж эхэллээ. Тэр дунд нь эвлүүлэг хийлээ. Эвлүүлэг хийсэн чинь график харагдаж байна. Тэгээ боловсрол телевиз рүү орох гэдэг ингээд жахт бас яг тэр хүний нууц ярилцлаган дээр би одоо л тийм ингээд жоохон ямар ч юм хөө өөртөө ихтэй юм. Тэгээ би ороод ганц эдиус гэдэг програм мэдэн шít. Тэнгүүтээ очингуудаа ингээд резюмегээ өгөхөд эхлээ ийгэлд өгдөв. Тэгээд яасан чинь боловсрол талд нь сонирхоод дуудаад за окей ямар програм мэдэх вэ? Юу мэдэх вэ? Premiere Pro мэдэх үү? Мэдэхгүй. Photoshop хэр мэдэх үү? Нэг сайн мэдэхгүй. After Effect мэдэхгүй. Гэтэ би амар хурдан сурдаг байхгүй юу? Тэр бас нөө self confidence гэж нөө ярилцсан дээр одоо чинь юу гэх өөртөө ихтэй байдалтай. Би ингээд одоо яаж те одоо тэр ажлын байрыг авах уу? Тэр бол мэдээж одоо хүмүүс ч нөө ихтэйцлийн төвшин дээр л одоо итгээ за энэ хүн ажил хийх юм байна. Би ч аа туршилтаар тэд доног явъя. Тэгээд ингээ явъя гэж ингээ штэ. Яг тэр хүртэл нь ихтэл төрүүлэх хэрэгтэй л байхгүй. Тэгээ би яг ороод эхнийхээ 7 өнөخت яг манай ажлын хоёр залуу байдг ус яг одоо цингүү ингээд тэгээ манай shit тулгаа гэд. Тэгээ яг энэ хоёр залууг би ингээл байнгын үгүй нэг энийг энэ яадаг билээ үгүй. Манай тэр хоёр ч нөө YouTube-ийн how to гэдэг нөгөө видеонууд байхгүй юу? Хурж ирэл нөгөө хэр чи хийгээл. Тэгээ яг 7 өнөخت тэр яг зөвшөөрөл Тэгэл яг туршилтын хугацаануудтай ингээл ойлгомжтой болол гайг болол явчихж байгаа хэрэг. Тэгэхээр зүгээр за тэгээд тэрнээс хоошоо ч гэсэн ингээд цөндөлийн болсон л та тийм мэдээж одоо тэрнээс ч хоошоо би ингээд одоо манай тэ ах дүүнэр байна. Одоо эднэр ч ах дүүнэр гэдэг маань болохоор одоо хуучин 9 Magic гэд студ байсан. Тэгээд тэнчэнэ байх та нөгөө яг Borrowed Camp Map гэдэг одоо клипүүд гэдэр хийгээд ингээд нэг анх нийлжсэн 9 шидийн юм хийдэг тийм 9 Magic гэдэг юм шигтэй студ байхгүй. Тэгээд энэ залуучуудаас одоо ингээд бүгдэрэгтэй ингээл голоос нь өөрсдөө өөрс хэмээ хийгээл та салаал нийлээ салаан дээрэл ингэж явж байгаа л яванц дунд энэ дөрөв үлдчихэж байгаа хэвхэ. Тэгэд яг ажил дээрээ тэгж үлдээд одоо болтол бид дөрөв яг хамт ажиллаж байна. Бид Fantastic Four. Аа яа, яа дөрөв. Тэгэхээр би одоо махлагаар нөө юу нь болох юм байна шүү дээ. За тэгэл ер нь ажлын хэлбэр гэвэл ийм л байна. Би анх яагаад сэтгүүлч гэж ясна аа голоос нь ингээл ингээл хоёр тал руугаа ингэж явж явж байгаа. Тэгээ сүлд одоо эн чинь баг voice actor болсон гоо зүтэй тийм жүжигчин болсон. Тэгээ явж юм. Тэнгүүд одоо би бас хажуугаар нь sound engineer хийгээ явж байгаа. Гэтэ яг мэрэгжлийн төвшөнд биш л те. Бас нөгөө нэг жоохон юм юмнаас ингээд нэг жоохон гэтэ тэр нь бас муу байгаа даа байхгүй. Нэг юм жоохон нарийн сурцсан сайн бүр мэддэг болох нь амар чухал байхгүй. Тэнгүүд одоо яг над чинь ингээд эн тент нэг жоохон жоохон мэдлэгтэй ингээд
нэг булсан болоогүй нэг хазаа тавьсан залуучууд одоо бас зөндөө байгаа шүү дээ. Ер нь надрахуу нөхдөд. Тийм болохоор бас тэ залуучуудтай хэлэхэд бас тэр талаа нэг жоохон болоод нэг ингээд юмаа яг дуустдаг болгоо. Тэ. Одоо жишээ нь манай ахын над нэг хэлсэн үг гэдэг хөхгүй. За. Лонгоё ер нь ер хүн хуруу дутдаг болчтой шүү. Нэг юм а дуусахгүй ингээ хаяад байвал. Одоо бол ер нь тэгээд ажлын голоо саях яах их тийм асар их байна шүү дээ одоо. Тэ ингээ сэтгэлийн тэнхээч гэдэг юм альсгүй амьдрах бололцоо таарахгүй альсгүй бол цаг мөч ингээ момент нь таарахгүй тийм тохиолдолд хүмүүс ингээ голоосон шууд ингээ тэрс одоо нөгөө талын итгэлцлийг асар том хугалж байгаа нэг том шалтгаан болдог. Тийм болохоор нэг юмыг бас тэ яг дуустал хийдэг байх хэрэгтэй юм тийм. Ямар ярианаас иш орчих та. Хэрвээ та өөртөө тохирсон ажил олмоор явбал Mondo цаг юм байна лөө. А яа. Тэ халтар ажлууд яриад байгаа. Just нэг жин судалгаагаа юм амар тэнгүүтэ тэрнийг амар зөвэн зөв панчлайнаар оруулаад. Тэгэл тийм л энэ та. Ер нь бол мэрэгжил сонгох нь бол чухал. Мэдээж мэрэгжил сонгох нь чухал. Одоо ингэ мэрэгжилгүй амжилтанд хүрсэн байгаа ч гэсэн тэр хүмүүс чинь одоо 1000 нэг ч юм уу те. Статистикийн хувьд бол тэр ч асар бага шүү дээ. Гэтэ одоо ингэ нэг жоохон хөгжсөн юм уу? Одоо мэдээж одоо юу гэнтэй подкаст ч одоо YouTube одоо энэ төрлийн entertainment business-ууд бол маш сайн хөгжиж байна гэсэн хэдий ч одоо миний бодлоор даа ялангуяа би өөрөө сураг болохоор жоохон хатаархдаг юм юу гэхэлэр нарийн мэрэгжлийн хүмүүс гэдэг байхгүй. Одоо бүр тэр гойтой имч мимчтэй бүр ингэ нарийн мэрэгжлийн тэгээ бүр энэ дотор одоо жишээ нь бидний нөгөө коллежос авдаг гэдэг юмнууд биш үү? Курс мөрсөс авдаг бүр ингэ гам юу мо одоо юу гин сэлэсэрч бай тэ. Одоо тэгэл гаг нуурч бай нэт бүр ингэ мужаан зүжаан. Тэгээ одоо инвентор энтер гэдэг одоо бүр ингэ шинжлэх ухааны талын ч юм уу одоо ингэ ийм нарийн мэрэгжлийн хүмүүс арах аим гоё үү гэх юм. Тэр хүмүүс ажиллаа ярьж явах үед бодлоо чи. Одоо жишээ нь би өөрийнхөө талын ажлыг одоо ярихад за окей би бүр ингэ нэг програм тал руугаа яриад одоо тэ Pro Tools дээр болохоор ингээд дууг болохоор ингэж яадаг. Одоо Wave-ийг ингэж хоёр талыг нэгдэв. Ингүүл яг жоохон ойлгохгүй юм аа. Гэхдээ миний ерөнхий ярьж байгаа юм ийм чинь ерөнхий мэдлэг л байгаа шүү дээ хүмүүний. Тэмгүүд одоо хаана яаж тэр нарийн зөвсөлт хийдгөө яадгөө ийдгөө тэ можан дээр ихэд одоо энэ дээр ингэхэд явууг ингэж хийх үү. Инженер дээр ихэд ингүүл ямар даац ингэж яад яа ордын өнтер гэсэн тим юм ярихад тэр хүмүүс чинь ингээд нүдэн гэрэлтэй ярьж хахт манай өөрийнх нь ажлынхаа юм ойлгохгүй нэг гэдэг гоё уст. Тэр хүмүүс амар тийм fucking гэдэг нэг genius шиг харагддаг байхгүй яг миний хувьд ингээд яг чи би ялангуяа нөө бас тийм одоо эмчт нартай ч юм одоо нөө доктор хаусс гэсэлэл тэ нэг олон ангит кино минь өнөдр амар үзэх дуртай. Тэгэл ялангуяа англиар үзэж яхад нөө эмчилгээний хиллэгний одоо өөр мэрэгжлийн хиллэгүүд ороод ирэнгүүт манайд бол аа Google дээр үзэн шин. Оо ийм өвчин байд. Тэрс ерэн залуучд бас хэлэхэд хэдий одоо ингээд entertainment тал ингээд амар гоё хөгжиж байгаа ингэж байгаа. Гэтэ чамд үнэхээр shot байгаад үнэхээр дуртайгаад бүр татагдаад байвал окей. Гэтэ бас ер нь нарийн мэрэгчл бас тансаг шүү те. Залуучууд. Би бол ер нь юу гэж бодож байгаа гэвэл яг мэрэгчл олонготой мэрэгчлийн хажуугаар өдрийн 8 цаг ажиллаж байгаа юм бол бос цагаа өөрийнхөө тэр entertainment зүгрэгэ зарцуулаач. Яа. Тэгэнгүүт нь тодорхой үед хэрвээ амжилтанд хүрээд тэр entertainment-эс олж байгаа орлого нь яг өөрийн үндсэн мэрэгжлийн цалинг таах юм бол тэгвэл эн чинь за энэ юу юм байгаа юм байна. Энэ шиг бол зүтгэхэд бол тэг азаа үзэх боломж гарч ирж байна гэж харж болно. А түнэс бол за би одоо ер нь ингэнэ гэдэг бас одоо Монголын амьдрал Монголын зах зээл хэмжээ нь бага болохоор зөндөө олон залуучууд одоо entertainment орох хүсэл мөрөлдөлтэй. Аа гівч одоо яг гоё юм л хараад байдаг. Одоо гоё. Тийм, тийм. Одоо яг нэг бүтцэн одоо entertainment юуг нь хараад байхгүй. Тэр нэг struggle-ыг нь мэдэхгүй байхгүй тийм. Тэр зам дээр одоо яаж хүрснэг нь. Одоо жишээ нь онц дүмдийг хийж явах чинь бид нар яг нэг жил таг цалингуй суусан шүү дээ. Бүр ингэ. Өөрөстэй survive хийх хэрэгтэй. Хүссэн юм хийж гэн. Хамгийн гол нь тэр хүслээ биелүүлэх гээд гарах гэж байгаа ингээ үед бид дөрвч ингээл таг цалингу зүгээр л ингээл өөрсдөө ингээд хажуугаар нь ганц нэг багч халтур малтур чигээ бидээ тэр чинь нөгөө програмаа сурж хийж эхэлж байгаа болохоор
тэгээ явсахад бол үнэхээр ингээд яг тэр struggle тэр зам тэр голынх нь онц дүмдийг одоо тэгэж сурах гэж тэрний хийхэд тэр голд нь юу юу болсон юу юу яасан тэ одоо арайч бас яг зөв мэдээж одоо үлсэжсэн үе зөндөл байгаа. Гэхдээ манийдийн хувьд бол үлсэж өгөх гэжсэн гэж ярьдаг бол ер нь арай л бас тэ одоо жоохон offensive болно шүү дээ. Тийм үстэ тийм болохоор яг тэр нөө struggle-ыг нь бас хүмүүс харддаг л дээ. Гэхдээ одоо яг чиний наа хэлтгэж айгу зөв одоо 8 цаг ажиллая гэдэг тэрнээсээ илүү цаг гаргаад тэ тэрэн дээр одоо ингээ ялангуяа залуу хүмүүс амар гоё пүшлээд юмаа хийгээд үг одоо юу юм би одоо чинь аав болсон тэ одоо манай хүүч одоо 11 сартай тэгэд би ингээ аав болсон хүн ингээ яхад ч гэсэн надад одоо тэр цагийг өгж байгаа байхгүй манай хүн анхнаасаа л окей интертаймд л юм хийдэг юм байсан окей цаг наргүй ажилладаг шүн суудаг гэдэг тэгээд сууж байхдаа би зөвхөн бас нэг ажил хийхгүй байсан хоёр прожект зэрэг ингээ эхлүүлсэн явж байгаа ч юм уу те. Гэтэ тэгээд хамгийн гол нь чи бас нэг юм байдаг шүү дээ. Struggle хийгээл ингээ суугаад тахлаар чи grindлал ингээ суугаад тахлаар бас юм гардггүй. Аа. Тэ. Өөрийгөө чөлөөтэй байлгах заримдаа ингээ зүгээр л ингээ нэг өдрийг жишээ нь одоо би зүгээр ингээ inspire авахгүй л юм үзээ суучих жишээ нь. Тэр нь ингээ цаг алдчих байгаа юм шиг мөртлөө дараа нь юм хийхэд нөгөө нэг уран бүтээл нь илүү сайн уран бүтээл гардаг байхгүй. Ялангуяа зохиол бичиж байгаа үед. Аа. Тэгээд одоо окей яг тэр хоёр ажил хийн гэж байна те Монгол улсын төвшөнд гэж байна. Энэ яхааргүй л те одоо чинь том улсад одоо яг нэг цалин те одоо ялангуяа инфляци ер нь доктортой тийм оронд бол нэг ажил хийгээд нэг конноктор дардаг үйлдвэрийн ажил хийгээд ч юм уу яг амьдрах боломжтой шнэ. Тэгэхээр тэр хүн илүү том юм их бодох шаардлагагүй нэг тийм те шаардлага байхгүй. Тэгэхэд монголчин бол одоо заавал хажууд нь нэг юм сэтгэхгүй бол болох байлч байгаа шнэ. Тэгэхээр ер нь ингээд ажиглаад хахад ядуу орны ялангуяа одоо ингээд жоохон барууны ингээд юу амар инфлюенс орцсон тархин задарцсан одоо чам ч гэсэн харагддаг юм шиг ер нь ингээд хөөх хот руу очиод ингээд хүмүүстэй интертайм талын юм ярихад шинэ хамаагүй дав сэтгээд байгааг ингээд мэдэрдэг ч юм уу те тэр тотч одоо аргагүй шүү дээ бас хэдий ингээд интернет юу орчморч ингээд орцсон ч гэсэн юм нь жоохон бөглөө байдаг хаалттай байдаг юмыг заавал VPN-ээр давж ордог те тэр ч одоо хууль зөрчиж л орж ин гэсэн үг шүү дээ тэгэхэд одоо манай энэ ч ингээд битүү ингээд хоол шиг ингээд урталтанд илгээд тавьсан байгаа энэ газар бол тарих задрах нь ойлгомжтой. Тэгээ тэр хүмүүс одоо ялангуяа амьдралын төвшин нь ганц ажиллаар аваад явж чадахгүй юм байна. Тийм болохоор хажуудлийнхаа юмнуудаа ингээд сэтгэжээд юм байна л та. Яавал илүү гоё болох вэ? Одоо чинь би ингээд те нэг бодолк зарах гэж байвал тэр бодолко зүгээр энгийн бодолк авчих. Үнэхээр чанартай бодолк авчирад ингээд байхад зарахтгүй альсгүй бол тэр бодолкон дэр нэг юм гоё юм бичдэг ч юм уу хүмүүсийн одоо ингээд юунууд их сэтгэл хөдлөсөн тим юм ягаад зарсан дээр байдгүй эсвэл маркетинга ялтлаар нь хийх үү яах вэ ингэж гаргуул яах вэ тэр бодолкуудаа ингэж гүйлгээд альсгүй болоод нэг франчайз аваад ингэж гүйлгэх үү ингээд ч ингээд тэр хүн ингээд амар их юм төсөөлж байгаа юм энэ нь болохоор манийд төвд нэг тархины яг дасгал болж байгаа тэрийг юу онц дүнд нэгдүгээр бүлэгт яг понцгаар гоё ирэлэрглэсэнтэй битгэл өдөр шинжгүй яаж мөнхлэн олохын төлөө бодоод тэнгүүтэй кинт хоёр үг урж ирдгийг уржээрээ тэгэл одоо оос тэгэл баярах чи ирэн тэгэл цаа чи ирэн жоохон fucking genius штэ жоохон нэг ядаргаатай талдаа штэ навшча нэг тийм genius талдаа бох ярьж хат тэгэд ингээд зохиол мохол яг тэр юмнуудыг ингээд гаргаж маргаж байгаа нь тэр мэдээж бид нар ингээд хажууд нь ажилладаг хүмүүс амар inspire авдаг тэг одоо жишээ би ямар нэг юм ингээд би ингээд шууд шин project хийж илээ гэхэд би уншиж үзүүлдэг танилцуулдаг. Тэгэл тэр хүний одоо ингээл унаач гоё болж штэ гэсэн юм. Үнэхээр гоё л болдог байхгүй. Тэгэхээр амар бас дэрэгчэн байгаа ажиллаж байгаа баг гэдэг бас амар inspire гэдэг амар чухал юм бас байхгүй. Одоо тэгээд манай багийн дүр бол одоо ингээд нэг шижгэнсэн ингээд дүр болсон юмсан. Одоо яг долуулаа болж байгаа. Тэгэл бас яг л манитдаг ажил яг шижинсэн залуучууд ороод ирж байгаа хөө. Тэгэл яг ингээл бүгд тэ гар нийлээл, яг санаа нийлээл ингээл явган гоц бүх юм амар ажил амар смууд явдаг. Ингээд тэр яа чист ажлын байрлуугаа өглөө чаашаа манит арайч өглөөчдөг л дээ. Ажлын байрлуугаа нэг 11 өнгөрөөд гоо ингээд жаргалтай орно гэдэг чи амар жаргал уустэй. Гэр тэрнгүүт чин гэрийнхэн чин ингээд гоо инээмсэглсэн жаргалтай. Ажлын байран дээр очингууд бас ингэж инээмсэглсэн чаргалтай. Тэгээ манах ч одоо яг
өшөө бас нэг студентэд хамт байдаг байхгүй. Тэр нөгөө нэг мод гэдэг нэвтрүүлэг мэднэ үстэ. За. Тийм, тэрний одоо манай болдоохон тэр гэдэг нөгөө хөтлөх залуу молон мод гэдэг нэвтрүүлгийн студийнхэнтэй бид тэр ингээ хамт нэг байранд байдаг. Аа. Манай хажуудлын студийнхэн манд бас оо май гад амар гоё чийл хүмүүс байхгүй. Тэнгөт нөгөө нэг ингээ гоё чийл чийл хүмүүс чинь ингээ байхлаа аян гоё гэдэг юм байна л да. Гэтэ энэ заавал нөгөө нэг хоёр ижил цэник түлхэлцэх биш энэ чинь яг бараг л ингээ зүгээр ингээ гоё таталцсан гоё эерэг хүмүүс байгаа гэхгүй бүгд ээ. Тэнгүүч ажлын байр гоё болонгот бас дээрээс нэг гоё тансаглал үүсчих واخ. Аа. Ажил дээр очино. Ялангуяа зохиол бичдэг яадаг хүмүүс тиймэрхүү газар очиод суугаад ажиллая гэсэн тий. Тэгэхээр баг бас аягүй жоох юм. Тэгэхээр бас юу гэвэл яг тэгээ мундаг удирдахчтай. Аа. Тэнгүүт нь яг зорилгоо зорилго нэг зорилгоор нэгтгэж чадсан баг. Тэгээ нөгөө нэг манай студийн бас нэг одоо нөгөө юу гэх одоо цалингийн систем гэж юм баг шүү дээ. Юм болгон гоё явж байгаад мөнгөн дээр гараад ирэнгүү жоохон сонирн болд нь шүү дээ. Мэдээж энэ чи яагаад вэ гэхээр мөнгө ороод ирэнгүүт амьдрал чинь нөлөөлж чинь, амьдрал нөлөөлж чинь, гэр бүлийнхэн чинь нөлөөлж чинь. Тэнгүүд бүх юм жоохон сериозны болоод эхэлж чинь. Тэнгүүд манайх тэр системийг амар гоё болгоцсоохоо. Тэрний юу гэхээр яг ингээд одоо чи нэг project ингээд эхлүүлэхдээ бид нар ингээд бүх юмудаа өрөө тавьдаг хөөх. Ийм ажлууд байгаа. За ингээд VFX ингээд та ингээд ажил ингээд яв. Тэнгүүтээ нөгөө үед ажлуудаа за хин энэ аль нэг нь хийж чадах уу? Тэгмэд оо би нэг энийг хий. Па ажлууд авна. Хэр их олон ажил авна? Тэр нь илүү их цал авна. Ерөөсөө. Одоо чиний яг хийж байгаагаар л мөнгө авч байгаа байхгүй. Нэг юмсандаа бид нар хувьцаа эзэмшигч болж байгаа байхгүй. Тэнд чи. Тэнгүүд хүн чинь наа юу ч хийжсэн гэсэн нэг сарын тэтгэг авна гэдэг бодлоо илүү гоё болж ийж илүү өөр спонсоруу татаж авчирж яаж би хувь эзэмшин би нөө эзэмшиж байгаа хуваараа мөнгөө ингээд цалингаа авах гэдэг тэр одоо нөгөө нэг үлсэглэн байдал чинь одоо нөгөө нэг амар гоё драйв хийж байгаа хөөх юм тий. Тэ бүгдээр зүг come on гусай grindly дуусгая. Тэр нь бас сайхан урамшуул байна ягаад гэвэл төдий чинээ би чинээ би хичээн би ажиллана тэрнийг би шимийг намсна. Тэ ерөөсөө тий. Маа яг ажлын дүрм яг л юм байдаг. Тэгэл одоо яг ингэ явчихлаар чинь нэг юм нь бас ажил цалгардгүй мэн. Бид нар яг нэг дедлайн өгөөд энэ анимашныг энчээ өгнө гэх юм бол яг тэр дедлайнд барьдаг байхгүй. Тэр нь юу гэхээр манайх чи яг үйлдвэрийн системээр явдаг. Хоол орлоо, үгүй зохиол бичигдлээ. Зохиол бичээд ирэнгүүт хоол орлоо, хоол уншлаа. Хоол онодоо бүгдийг нь гаргаж ирлээ. Сторилайн шиг гаргаж өглөө. Тэнгүүт хоол онодоо тэгэж гаргалаа. Тэнгүүтээ шууд тэднийг өрлөө. Тэрэн дээр нь ам хийгдлээ, эмошн хийгдлээ. Цааша явла хөдөлгөөн орлоо камер орлоо эвлүүлэг орлоо ингээд яг нэг үйлдвэрийн систем байгаа зү бүх юм энэ голд нь одоо жишээ нь ам хийгдэхгүй бол эмошн хийж чадахгүй цааш ингээд бүх ажил бодвол голд нь одоо жишээ нь юу ингээд одоо юм бэкграунд би бас зурдаг байхгүй хаа одоо юм болцсон маах нөө мэрэгжлийн залуутай болцсон тэр ингээд бэкграунд дээр байхгүй бол бас тэр чинь артлан байхгүй болол тэгээд юм бүтэхгүй ч юм уу яг ингээд Харин vibe filmд тайд ярьсан үгжисэн шүү дээ 10 жилийн өмнө. Аа яа. Тэгэхэд бол харин энэ талаар бас ярих гэсэн жамаг одоо юу voice the хоолойго оруулцгаа дараа нь бас background зураг идэг байсан. Үндс дүн дээр. Харин тэ. Background гэвэл тэгэл би ч одоо яг 10 жилд байхдаа яг ингээ нэг ангийн хамгийн хойн суучад Дэвтэрнийхэн хон зураг зурдаг байсан маань л сүулт нь тэрүүгээр хоол олж идэх юм итгэвд. Тэгэл ер нь яг тийм авиас байхгүй ч гэсэн яг нэг жоох ингээд хүн чинь нэг зуршилтай болчтой ш нь юм зураад байдаг. Яг тэр л хэрэг болж байгаа юм л та. Тэгэл яг нэг шинэ програм бас сураад тэгэл. Тэгэ бэкграундыг бас тийм зурдаг гэсэн. Өөрийн ер нь дэ замналыг ингээд сонсонгууд надад юу хийх санагдаад байна гэвэл Scott Adams гэж зохиолч байдаг. Тэр нэг Dilbert гэд одоо бас нэг тийм шок зураг манай нэг сац ах шиг тийм шок зураг комик зурдаг хүн байсан. Тэр яасан бэ гэвэл одоо бол тэ сайтан болсон. Юугаараа алдартай вэ гэвэл яг өөрөө банкны бас корпорацид ажилладаг байсан. Тэгээ бизнес мэрэгчлэр төгссөн. Дэгэнгүүт нь яасан бэ гэвэл ажлынхаа хажуугаар нөгөө комика зураад өөрийнхөө ер нь бол том компанид ажиллах ямар үд юм гэсэн тийм фани маягаар яг тэнгууд нь тэрийг Америкт янз бүрийн олон сонин газар
одоо syndicate гэж ярьдаг даа нэ. Сонидт бүх одоо жишээлбэл Америкийн мужуудын дийлэнх мужуудын сэтгүүлүүд өөрийнх нь одоо comic strip-ийг гарч ирдэг тэрүүгээрээ хөрөнгөчсөн. Аа гэхдээ тэрний нэг тийм юу байдаг вэ гэвэл ер нь амжилттай нууц юу вэ гэвэл альва шин чадвар амжилтанд хүрэх магадлыг чинь 50%-аар ихсдэг. Аа тэгээ энэ origin гэдэг үгийг ярангууд нэг тэнд нэг жоохон сурц ингэсэн яг ингэ бүртээд байгаа хгүй юу. Аа. Эгөөд би яг энэ тэндээс сурц яг тэр нэг эрдэн болсон ч яг зөв. Гэтэ гэтэл яг ингэ бодоод тахаар нэрэл одоо л би энэгээр л хоол болж идэж гин. Тэгэхээр баг л бас яг эрдэн болсон.